За сайн байна уу? Лингийн мэргэн тэмцээн цог тавтам арилнаа. За өнөөдөр мэрэг биш. Миний бутны хэсэгтээ 70 хумсрын талаар нэмчлэг хийе гэж бодлоо. За ингээд 70 хумсрын талаар бичлэг. За би дандаа нөгөө зурж үзүүлдэг. Өнөөдөр нэр ийм гоё Ван Гогийн энэ наран цэцгийн галтартай зураг. Энэ зургийн ард ингээд гоё бичиж гэж бодож байна. За 70 хумсар гэхлээр зэрэг за эхлээд нөгөө хүний юу хумсрын бүтцээний талаар нэг жоохон ойлголт өгч чадчих. За эхлээд хүн ингэ энд байдаг тийм. Одоо хүний ингэ тарих одоо хүн бол энэ амьдралаа тийм. Одоо өөрийнхөө бодлыг тарихаараа бодоод тийм үйлдэл хийгээд явдаг ч гэдэг. Энийг бол ил хумсар. Тийм. Энэ тарихны тарихаараа бодож тийм үйлдэл хийдэг. За энэ төр ингэ антин зорчээ. Ингээд хүний тарих зэн дээр нүд амцрат. За ингээд энэ бол 3 хэмжээс төрсөн та. Ер нь бол 3 хэмж төрсөн та бол тийм бид нар бол өдөр тутмын амьдралаа өөрийнхөө толгой тарихаараа бодоод үйлдэлээ одоо бодоод ингээд явдаг гэж боддог. А гэтэл үндэ зөвхөн 3 хэмжээс төрсөн гэдэг та зөвхөн та биш юм а. Энэ доор нь бол за энэ синхрээр бичээ. Доор нь ингээд 70 хумсар гэдэг юм том зүйл эдэг. Та өөрөө тэрийг одоо контролдож яаж чадахгүй ингээд ийм далд хумсргээд ийм том зүйл байх нэ. За энийг бол тий. Далд ухам сар. За ингээд хүн ганцхан ил ухамсар далд ухамсар зөвхөн та юу гэвэл бас үгүй. Бүөр энэ далд ухамсарын цаана доор нь ил хумсар одоо тарих толгой тийм далд хумсар тэгээд далд хумсрын талаар хүмүүс аяг сонссон баг тийм тэгээд бүр энэ доор нь болохоор зэрэг жинхэнэ хумсар гэд бас нэг амар том асар том зүйл жинхэнэ хумсар хумсар байна. Энэ бол яг жинхэнэ та гэж хэлж олно уу орчлын ертөнц бүхэлдээ гэж хэлж олно орчлын ертөнцийн хумсар гэж хэлж олно орчлонгийн хумсар гэж хэлж олно. Сансар октруу гэж хэлж юм. Энэ бол бүр ингээд асар том. Тийм. Энэ бол яг үндэ бол жинхэнэ таахгүй юу? Бүр хамгийн дараа тийм энэ асар том. За тэгээд жинхэнэ ухамсар, жинхэнэ та, ил ухамсарын та хоёрын хооронд далд ухамсар гэдэг зүйлийн талаар би өнөөдөр жоохон тийм ярих гэдэг юм л та. Тийм. За тэгэхээр зэрэг ер нь аль хүн тийм одоо хүн бол өөрийнхөө тарих толгоогоор л одоо зөвхөн одоо бодоол тэгэл тэрийгээ хий хэрэгжүүлэл амьдрдаг гэж боддог. Гэтэл яг одоо эрдэмтдийн судалгаагаар болохоор зэрэг тий эрдэмтдийн одоо судалгаагаар болохоор зэрэг одоо ил ухамсар одоо тарихндаа ботсон бодлынхаа бид нар 10% л хэрэгжүүлдэг гинэ. Хэрэгжүүлдэг. А үлдсэн 90% нь болохоор зэрэг энэ далд ухамсараас олдог. Далд ухамсарт юу вэ? Тэр чинь яг амьдрал дээр биелнэ гэсэн үг. Гэхдээ яг үндэ бол тийм бид нар яг тарих толгоор тийм бодоол тийм амьдраад байна гэж боддог. Гэхдээ яг бодчих яг үндэ яг айгүй сайн ингэдэд бодох юм бол бид нар яг нэг бодсон одоо төлөвсөн зүйлээ хэр одоо хэрэгжүүлдэг хилээ тий. За энийг би нэг жишээгээр хэлье гэж бодож байна. За одоо жишээ нь хүн ингэж торыг л боддоо шүү дээ жоох ингээл чинь нэмсэн яг торыг дотхор яг санснараа их турч чаддаг билүү. Одоо жишээ нь торыг юу л уул найгу амархан баггүй хоолол жоох хасчихад одоо жишээ нь калори ихтэй хоолол одоо жоох хасаад тэгээд нэг жоох дасгал хийгээд тэгэхэд л ямар ч хүн бол турдаг байхгүй уул нь бол ингээд толгоор батх юм бол маш айгу амархан зүйл те. А гэтэл яг ингээд аим ийм амархан зүйлийг бид нэр амьдрал дээр ингээд талаар батмал амархан тий тэгс мөртлөө бид нэр хэрэгжүүл ерөөсөө чаддггүй нэг 3 хоног одоо гөрөөгөл нэг тий одоо ногоо могоо иддэг ч юм ингээд тасвал масвал хийдэг ч юм. За яг сайн гөрөөдөх юм бол одоо 7 хоног бүр сайн гөрөөдөх хүн бол нэг сар гөрөн. Тэгэл буцаал ерөөсөө чадахгүй. Тэгэл нөгөө нэг одоо калори ихтэй одоо шоколад мэхлээ торт морч юм уу сгүй бол ингээл нөгөө будаа модаа алмалах ингээл идэл хэрэлдэг тийм ингээд ерөөсөө одоо тасглаа цааш нь хийж
юу дадал болгодог гэдэг ч юм уу. Тэг ингээд ерсэж чаддггүй. Тийм. Тийм болохоор зэрэг яагаад ингэж байна вэ гэх юм бол энэ далд одоо далд хумсраас шалтгаалдаг байхгүй юу? Далд хумсарт чи одоо юу гэдэг нь хоолны талаарх чиний одоо зуршил муршил чи ингээд энэ далд хумсарт орцсон байдаг болохоор зэрэг энэ далд хумсарт ойлголтоо өөрчлөхөөс нааш та бол турж чадахгүй гэсэн үг. За хувийн ганцхан турах зүйл дээр биш л те бас хайр дурлын асуудал ингээд тянзэр юм дээр бол байна. Тэг бүхэл юм дээр амьдрал юм. Тийм. Тийм болохоор зэрэг хүний амьдралд ингээд зовлон шаналл тийм айгүйх байдаг. Яг нэг боцноороо яг төлснөөрө хийж чадахгүй байгаа болохоор зэрэг хүний амьдралд бол ингээд зовлон шаналл одоо үүсдэг. Та яг талаваар бодоол тэрийг хэрэгжүүлж чадахгүй байгаа болохоор зэрэг л зовоод байдаг гэсэн үг байхгүй юу? Тийм. За хэрэ үнэхээр яг толгоогоор бодоо тэрийг 100% хэрэгжүүлж чадах юм бол ер нь амьдрал тийм хэцүү биш яг л. Тийм. Одоо боцноороо л яана гэсэн үг байхгүй юу? Агаа хүснээрээ амьдрын гэсэн үг. Тийм. Одоо ихэнх хүмүүс ингэж чаддгүй одоо энэс ала зовлон шаналл үүсдэг. Асуудал үүсдэг байх нэ. Тянзрын одоо асуудал яг нөгөө одоо тэг хүмүүсийн хооронд асуудал чинь нөгөө одоо юу гэх юм бэ? Одоо энэ турах юм дээр энэ бас хайр дурлал дээр бас ингэж бас байна тий. Ярас өгсөн хүнтэйг харилцаага өргөтэй олгож чадахгүй. Амун бас нөгөө амлалтаа хэрэгжүүлдэггүй хүмүүс байна. Эдгээр чинь ингэ юу яах вэ? Уул нь амлалтаа биелэх гээд одоо юу гэдэг юм? Хичээдэг ихтэй чаддггүй гэдэг чинь далд хамсарт нь тэр програм нь одоо буруу ч юм уу байхгүй болоод ингэ чадахгүй гэсэн үг байхгүй юу? Тий. Тийм болохоор зэрэг далд хамсар одоо ийм хүчтэй ахнаа гэж би тэлэх гээд байна. Тэгэхээр зэрэг ер нь ал энэ далд хамсар бол энэний талаар бүр дараагийн удаа бүр агуу том бичлэг хийхээ гэж бодож байна. Тэгээд энэ удаа яг энэ далд хамсарыг амьдралд ийм одоо чухал том нөлөөтэй гэж би тэлэх гээд байна. Тэгэхээр зэрэг одоо далд хамсарт орсон зөвлөл амьдрал дээр бол биелнэ гэдгийг бол маш сайн тайлгчул яг тийм болох гээд байна. Гэтэ энэ далд хамсартаа тий өөрийнхөө амьдралыг өөрийгөө яаж зүв болох вэ гэдгийг би бас нэлийн тийм бодожоод тий дахин бичлэг хий гэж бодож байна. За тэгээд энэ удаа болохоор зэрэг ингээд өөрчлөө яри гэж бодчихлаа. Тийм. За тэгчээд өөрчлөн за тохон би энд нэг Тэгээ. Тэгээ одоо жишээ таны одоо талаараа ботсон зүйл чинь одоо ийшээ. Юу гэдэг вэ? Барын тишээ гэж одоо. Зүгээр. Таны одоо бодол чинь ийшээ. За ингэ тэгээд одоо чиглэлсэн бодол чинь. А гэтэл далд хумсарт орсон тэр одоо бодол систем юу чинь? Зүүн тиш бэ. Ингээ бүр ингээд системлэгдчих. Чигсэн одоо бүтцэн нэгэд бүр ингээд зүүн тишээ болцсон бол та талаар хэцний баруун тиш явах гээд за нэг жоохон явах ах тэгтээ тэр чинь бол юу үргэлжлэхгүй гэсэн үг байхгүй яг нөгөө торох процесс төр явдаг шиг жоохон нэг долоо нэг үрийж ал тэгэл буцаалж чадахгүй нөгөө юм аа юу ял идэл тээ тасглаа юу хийж мэхгүй тээ ингээд буцаал ингээд гэдэг жоохон ингэж явжаал одоо далд хумсрыг чинь одоо систем зүүн зүг гэж хатал та баруун зүг явахгүй тэгчнээ гүрээд гүрээгээд буцаал харвал чадахгүй ингээл буцаах одоо байх байранда буцаж ирнэ гэсэн үг байхгүй. Итгэлээр зэрэг энэ юу ч хол яглах юм бол толгоондох бодол чинь бас зүүн тишээ далд хумсрын бодол чинь бас юм зүүн тишээ. Тэгэд ингэснээр энэ жинхэнэ хумсар та бас зүүн тишээ эн горыга яг нэг болгож чадах юм бол таны одоо бодол чинь биелнэ одоо таны амьдрал чинь яг зөв болно мөн та яг жинхэнэ хувь зохиол одоо юу гэдэг юм хувь цайгаараа амьдрна гэсэн үг байхгүй одоо зовлонгоо тий зовлонгоо ч гэж яг юу нэг л та яг ямар хүн бэ яах гэж энэ амьдрал төрсэн тий яг тэрүүгээрээ амьдрна гэсэн үг ингээд тархины чин бодол, далд хамсрын чин бодол ингээ зөрөөд байгаа зү. Ингээ зөрөөд байхаар ингээд юу яж чадахгүй байна шүү. Амьдралч юу ч болохгүй тэгээл нэ
Тэгэл дандаа шанал зовд яа болдго яа тэнгичэд би яа боснор яж чаддаггүй би ямар одоо юу ямар сул дараа хүмбэ гэл ингээл өөригөө зэмлээл би яа чаддаггүй бол ингээл өрд юм хүн ингээл жоохон гайгүй явцснаа ингээл чадахгүй ингээд буцаж харвал ингээл ах байдгаар яриал ингээл байнга өөригөө зэмлээл иймэрхүү явдал чинь ингээл одоо насан турш чинь одоо давтагдна гэсэн үг баггүй энэ хайр дурлал дээр бас айгүй илэрдэж штэ таны талд хүмсэр чинь нэг юм ингээд орцсон те югтэн нэг тийм бодол юу ч ингээ оо гүн бат шигдсэн байхад та өөрт юм өхний оо нэг янзын хүн оо хүнэл та тантаа байнга тааралддаг таныг л хайрлуулдаггүй нэг л болохгүй тийм их мэтлээ юм тэгэхээр зэрэг энэ гураа яг нэг зүг болгох ёстой байхгүй энэ гурыг тэгэхээр дараагийн бичлэгээр би сайн бодцоод оо хэрхэн оо энэ гураа нэг зүг тийм болгох талаар нэг тийм арга техник одоо тэмцлэг бол хий гэж бодож байна. Тэн удаа бол ингээд энэ гурыга нэг болохгүй бол та одоо тарих толгоор хичнэ тийм бодоод хизээч хүснээр амьдрч чадахгүй шүү. Боцноо амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй шүү гэж. Тий хэлэх гээд энэ удаагийн бичлэгээ ингээд хийж гээ. За тэгчээд та өөрчө яриж чадчихлаа. За ийм байна. Тарих толгоо. За ингээд дуусгах юм лөө. Тийм үү та. Атал тухамсрал гэдэг бол юу гэмтэй? Одоо жишээ нь одоо яг компьютер шиг байхгүй хүний одоо бүтц. Жишээ нь таны энэ тарих болохоор зэрэг одоо юу гэдэг энэ компьютерийн хэсэг а далд тухамсар гэхэлэр зэрэг дэвг тийм дээ энэ дотор бид нар ч юм юу одоо гар ууц компьютертэй ингээд юу програм суулгадаг те аппликейшн програм суулгаж ийж үйлдэл хийдэг те юу компьютер дээрээ а тэгэхээр зэрэг таны далд тухамсарт чинь тэр зөв програм одоо програм чинь буруу бичигдсэн бол та хичнээн одоо энэ одоо ил одоо одоо дисплей дээр байгаа юм одоо юмараа юм хийх гээд ингэ чадахгүй одоо таны компьютер чинь суулгасан програм яа буруу програм суулгасан байх юм бол та зурагцсан пенсиг тэгэл тэргээ давтаалаа гэсэн үг аппликейшн суулгасан аппликейшн чи айгуу тийм өөр одоо буруу юм байх юм бол тэр чинь ингэ л энд биелэгдэнэ гэсэн та ингийн тулд одоо далд тухамсартайгаа энэ програм болон аппликейшн зүг болох хэрэгтэй байхгүй тийм энэ таны далд тухамсарт орсон энэ програм одоо аппликейшн ингэж одоо зүг болгож энийгээ дахин одоо энийгээ устгаа дахин одоо зүг програм хүссэн програма суулгаж ийж амьдралаа өөрчлөн гэсэн үг а тэрнээс биш тийм тарих толгоороо бодоод амьдралаа өөрчлөлт ингэнэ гэх юм бол баг тийм худлаа гэсэн үг байхгүй далд тухамсрынхаа юуг л өөрчлөхгүй бол тийм энэ зүйлийн талаар дараа нь энэ аппликейшн програмыг хэрхэн яаж өөрчлөж тээ одоо тэгснэр хэрхэн амьдад юу яах вэ гэдгийн талаар ярина. Гэхдээ энэ бол маш их зүйл байдаг. Жохон бас судалж юу яжж ярихгүй бол тийм. Тийм. Тэрнээс гадна бол хөө өөрийнхөө одоо юу гэмдэ бодол ухамсараар хөдөлдөг гэж боддог те нөгөө би энийг олон дахин хэлж байна. Гэхдээ яг тийм биш хүний нөгөө сэтгэл хөдөлж ийж хүн үйлдэл хийдэг. Одоо сэтгэл амар хөдөлсөн үйлдэл хүн яг жинхэнэ үйлдэл юу хийдэг вэхгүй. А тэгэхгүй сэтгэл хөдлөөгөө зүгээр тархиараа боцноор хийх юм бол нэг тэгж удаан өргөлөхгүй. А сэтгэл хөдлөл хаанаас гарч ирж ийх юм бол энэ далд ухамсараас гарч ирдэг. Гэхдээ сэтгэл хөдлөл болгом зөв үг гэвэл бас буруу л да. Гэхдээ энэ талар бүр дараа сайн одоо тусгай юу болохгүй бол би одоо ингээд шууд ярьчих болохгүй байна. Тийм. Тийм тэгэхээр зэрэг нөгөө нэг үг гэдэг ш нь нөгөө Чингис хааны маань хэлсэн хүний сэтгэлийг тэг хөө одоо сэтгэлийн татах юм бол биеийн хаан алдах вэ гэдэг ш тийм. Одоо сэтгэлийг ингээд барьчих юм бол одоо тэр хүний биеийн хаан алдах вэ гэдэг ш тийм. Тэгээ бас нөгөө мундаг нөгөө Монголын эрдэмтэн эртний инженер гэдэг хүн нөгөө
хүнээс төлөө хөдөлгөж чад эс хөдөлгөл нөгөө тийм биер байрхын учир юу энэ төр гэдэг нэг тиймэрхүү өв мөг гэдэг тийм. Тэгэхээр хүн бол яг сэтгэл нь бүр ингээд хөдөлсөн үед л үйл тийм үйлдэл хийдэг. А тэгэхээр тэр сэтгэлийн хөдөлгөөн хаанаас гарч ирнэ гэх юм бол далд ухамсараас гарч ирдэг. А гэхдээ яг үндэд одоо сэтгэлийн хөдөлгөөн сэтгэл хөдлөн гэдэг чинь айгүй том одоо энерг байхгүй. Одоо жишээ нь хүний нөгөө сэтгэл хөдлөн одоо юу гэмдэ зөвхөн өөр уцаар хүнээс одоо хүн уурлах, хилэгнэх, гомдох, баярлах тийм юу гэмдэ хөөрэх энэ чинь бүгд сэтгэл хөдлөн. Энэ бол сэтгэлийн хөдлөн бол эрчим хүч ахгүй. Энерг хүч ахгүй. Хүч. А энэ одоо энэ энерг хүч хаанаас гарч ирж байгаа гэх юм бол энэ харагдаж байна. Бүр энэ доороос жинхэнэ ухамсар хортлын ертөнцийн ухамсар жинхэнэ танаас одоо энэ оо улаан нарч энэ ирч хүчэл танаас ингэж гарч ирдэг байхгүй юу? Ирч хүч энэ бас тэр хөдөлгөө. Гэхдээ энэ бас айгуу учиртай. Энэ ирчим хүч яа ингэж юу гэмтэй? Тэр өөр хилэн одоо юу гэдэм баяр хөөр хайрлан дурласан те энэ сэтгэлийн хөдөлгөөн эрчим хүч гэж хэлсэн шүү дээ. Энэ болохоор жинхэнэ танаас гарч ирнэ. Гэхдээ энэ хаана одоо өөр хилэн эсвэл хайрлах эсвэл баяр хөөр болж яана гэхээр зэрэг хаана хувирж яана гэх юм бол зэрэг энэ далд хов. Энэ далд ухамсар дээр яадаг хэвгүй. Энэ эрчим чинь биш яг эрчим хүчийн хувьд эрчим хүч. Гэхдээ энэ хаана хувир өөр хилэн эсвэл хайр ч юм уу эсвэл юу гэмтэй баяр хөөр хаана хувирж яана гэх юм бол энэ далд ухамсарын програм энийг хувиргадаг байх нь. Та зөв програм тийм одоо хүссэн таны зөв програм суулгасан байх юм бол энэ их уур хилэн хөөр баяр аз жаргал энэ сэтгэлийн хөдөлгөөн чинь зөвөр танд гарч ирнэ гэсэн одоо гарч ирж та зөв ойлгоно гэсэн үг. А энэ програм чинь буруу байх юм бол энэ сэтгэл хөдлөл одоо гарч ирж байгаа сэтгэл хөдлөлөө та буруу ойлгоод буруу үйлдэл буруугаар хүлээж аваад буруу үйлдэл хийгээд ингээд одоо сэтгэлийн хөдөлгөөнд автаад хүн юм хийдэж тээ одоо сэтгэлийн хөдөлгөөнд автаад хүн буруу зүйл хийдэг тээ гэмт хэрэгч хийж олно юу ч хийж олно тээ тэгэхээр зэрэг яг тэр ахгүй одоо сэтгэл хөдлөл болгон зөв гэвэл бас буруу жинхэнэ энэ сэтгэл хөдлөл энергич хаа эрчим хүч хаанаас гарч ирж байгаа юм гэвэл яг үндэ бол энэ сансар окторгоо энэчээс гарч ирж байгаа нь үнэн боловч энэ эрчмийг одоо зөв буруу болгож байгаа нь далд ухамсарын энэ програмуудаас шалтгаалнаа. Буруу байх бол буруу гарч ирнэ гэсэн үг. Тийм. За энэний талаар бүр дараа тийм чухал юу наривчилж ийм бичлэг би сайн бодчаад бичлэг хий гэж бодож байна. Энэ удаа ингээд амар томоор ерөнхийгээр ингээд хэлчихлээ. За үнэхээр айлхамжтай юу ярьсан үг сайн мэдгэвгүй. За энэ удаа ингээд өндөрлээ. Тийм. Айгу урт юм ячгаар хүмүүс ингээд үздэг юм бэлээ. Тийм болохоор зэрэг одоо нэг 15 минут багтсан уу өнгөрцөн үү тийм хийж чадчих юм. За ингээд энэ бол одоо хүний одоо далд ухамсарын ихний нэгдүгээр бичлэг байлаа. Хоёрыг бодохгүй гэж яад хийн. Сайн бодчихов. Энэ бол нэг тийм нэгдүгээр бичлэг ингээд өндөрлөе гэж чадчих юм. Хэрэг таалагдсан бол тийм лайк дарахаа битэн мартаараа мөн таалагдсан бол тийм миний бичлэгийг түгээгээрэй гэж хөксөө. Таалагдаг бол яах вэ? Таалагдаад намайг нөгөө ярь чадахгүй нэрч муржин гэдэг хүмүүс байдаг. Гэхдээ үнэндээ л тэр нь үнэн л дээ. Гэхдээ яах би угаасаа ингээл ярьдаг хүн өөрийгөө тийм миний даал тухамсарт өөрчлөгдөхгүй бол би энэ ярьдаг чигээрээ л яах вэ? Тийм ярих бах тийм. За ингээд намайг үздэг дэмждэг бүх мастай маш их баярлалаа ингээд дараагийн бичлэг хүртэл. Баяр тань.